Орой мэндийн хөргийн үзэгчтэй та бүхэнд бүрэн гарэ бүр хүрдэг хамтрагч нэвтрүүлгийн шин дугаар хурж байна. Энэ удаагийн дугаар. Хошовчаа, миний камерт оруулах гэж хүмүүс одоо яах гэж байна? Би ч юм хэд хэлчихсэн юм бэ? Хошовч биш, хошооч. Буцаад ирсэн хурцл тэгэл юу хийдгийг? Анаа нөхөрөө. Би амгалагч. Та бүхэн санал хүсэлтэй манай бэж хуудсанд ирүүлж байгаарай. Хамтрагч нэвтрүүлэг Зэник ТВ. Сану эрхэм мэндэд үзэгчтэй та бүхэндээ энэ орой мэндийг хүргэж байна. Энэ удаагийн хамтрагч нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болоод байна. Өнөөдөр манай хамтрагч нэвтрүүлэгт Хурмын сюрприз киноны уран бүтээлчд болон миний хамтрагчд хүрэлцэн ирсэн байна. За тэгээд та бүхэндээ уран бүтээлчтэй танилцуулъя. Миний багруун галц сурсууж байгаа залуу бол Сэрод, киноны маань кино зохиолыг бичсэн мөн киноны продюсер. За миний зүүн гарт сууж байгаа залуу бол Отхоо, Отхоо маань киноны ерөнхий найруулагч. За миний хамгийн цаан сууж байгаа жүжигчин бүсгээ бол үзэгч та бүхэндээ одоо Бүжэн Баярмаа хэмээ та бүхэндээ олон сайхан дүрээрээ та бүхний танил болсон Бүжэн Баярмаа жүжигчин Баярмаа хүрэлцэн ирсэн байна. За мөн дээрэс нь миний би Хурмын сюрприз киноны зургийн дагаар ажилласан мөн киноныхаа туслах дүр болох Үүлэн Солонгийн дүр тоглосон. За ингээд нэвтрүүлгийнхаа хамгийн эхний асуултанд орцгаая. Хамтрагч гэж таны бодлоор хэр их үнэ цэнтэй вэ? Төрөлтөө уурснараа чи. Төрөлтөө уурснараа одоо сэр одоо сэхлээ гэж бодож чи. Сэрэгэс. За за хамтрагч гэж таны бодлоор хэр үн цэнтэй вэ гэсэн тий? Тий, үн цэн. За мэдээж хэрэг уран бүтээлийн тий ажлын хамтрагч гэдэг бол маш үн цэнтэй. Урлаг уран бүтээл гэдэг бол одоо хамтын хүч, хамтын хөдөлмөрөөр бүтдэг. Тийм учраас хамтрагчгүйгээр одоо ямар нэг уран бүтээлийг төсөөлөх арга байхгүй. Миний хувьд бол хамтрагч гэр бүлийн минь дараа тий орох гэр үлдээ болчих. Гэр бол одоо ерөөсөө хувь хүний хамгийн үн цэнтэй одоо юу шүү дээ тий зүйл. Тэгээ гэр бүлийн дараа орох одоо хамгийн үнэтэй зүйл бол миний уран бүтээлийн хамтрагч, уран бүтээлийн найз төхөд одоо баг хамт олон юм байгаамаа. Тэгэхээр бол аягүй хүн цэнтэй гэсэн. Баярлаа чам. За. За отхойг авъя. За. Уран бүтээл чинь нугас нөр хамтын хүчээр бүсдэг тий. Бүгд л ингээ сайхан нэг зоригтой нэг зүрх сэтгэлтэй байж ич нэг сайн уран бүтээл төрдөг. Тэгээд мэдээж хамгийн сайн хамтрагчтай байж ич хамгийн сайн уран бүтээл хийн. Хамтарч гэдэг бол нэг ёсны бол хамгийн сайн партнер. Партнергүй бол ямар партнергүй бол уран бүтээл хийх гэж хизээч байхгүй. Да ялангуяа уран бүтээлийн үед бол тэгээд хамгийн үнцэнтэй зүйл. Ой хүнцэнтэй. Ялангуяа санаа нийлсэн найз нартайгаа ганц уран бүтээл төрч эхэлтгүү те бүх салбарт те хамтрагчтай мундаг хамтрагчтай хүмүүс амжилтанд хүрэх чаддаг. Тийм болохоор хамтрагч бол миний хувьд маш үнцэнтэй. Сайн хамтрагчтай байвал олж явал тэрийг алдахгүй. За баярлалаа. Тэгэхээр мэдээж би бас хариулах байх тийм үү? Асуучих. Яах юм бэ? Миний хувьд болохоор үнцэн гэж энэ хамтрагчийн үнцэн гэдэг маань хамгийн түрүүнд яг түрүүн асуултыг уншиж байхад юу бодогдсон бай гэхээр хүний итгэл юм уу да хамтарч байгаа уран бүтээлчтэйгээ хойд би энийхээ итгэлийг дааж тэр итгэлтэй байдэж мэдээж бид нар хамтарч уран бүтээлч хийж байгаа. Тийм болохоор үнд итгэл гэдэг маань хамгийн үн цэнтэй зүйл. Би эндээ итгэжээж бид нар хамтарч одоогийн байдлаар бид нар Хормын сюрприз кино бид нар удаан хугацаанд хамтарч ажиллалаа. Тэгээд бид хамтарч гэдэг үгний бас утга нь их гой санагдаад байгаа надад. Бүгдээрээ хамтаараалаа гэж ийж таг байдаг те хамтараа хамтарч уран бүтээл хийвэл мундаг байдаг гэж жишээл ярьдаг хүмүүс яг тэрнтэй адилхан манай Хормын сюрприз киноны баг болон бас хамтараа лаг байж чадсан баха. Тэгээ утахгүй бас энэ хамтараа лаг байсныг бас үзчих та бүхэн бас харах баха гэж бодож байна. Хайртай уучлаарай салый гэдэг уран үгний алиг нь хэлэхэд амархан бай гэж. Хайртай уучлаарай салый гэдэг уран үгний алиг нь хэлэхэд амархан бай. Миний хувьд уучлаарай гэж хэлэхэд амархан баха тий. Би. За, тоог явууч. Тий, би бол ер нь бас бодлоо л доо.
дандаа л уучлаарай. Тэр нь уучлаарай гэдэг үг. Гэтэ нэг уучлаарай гэдэг үг чинь хитрхийн их хэлэл бас нэг үнц нэ. Наад гурван үгч бол гурал аймагт үнц нэг үгнүүд байна л да. Саний нэг хамтрагч гэдэг үг шиг маш их үнц нэг үг. Тэгээ яг хоо ер нь л одоо ингээл замын хөдөлгөөнд оролцож байгаа ч юм уу одоо өдөр тутмын амьдралд уучлаарай гэдэг үгийг хэлчихэд бол нэг буруут хараггүй. Тэ уучлаарай гэд хэлсэн бол ингээд нэг амнаас уучлаарай гэдэг үгийг хэлсэн тохиолдолд бол ер нь бол нэг тийм буруу үг. Тэ биш юм шиг санагдаад байна. Тэгээд ер нь л хэлэхэд нэг тийм амархан санагдаад байна л да. Яагаад тэгэхээр нэг жолоочиг шахаад орсон ч гэсэн уучлаарай тэ. Юм асуухтай ч гэсэн. Тийм уучлаарай гэж мээрдэж тэ. Уучлаарай энэний үнийг үн хэлэхгүй тэ. Тэрс хайртай гэдэг ингээд хэлэхэд нэг шоу гадаг байна тэ. Садья гэдэг тэ. Тэ ер нь л уучлаарай гэдэг үгийг амархан нэг хэлэхэд амархан байна л да. За миний хувьд болохоор бид хайрлс бол өөр аталтай. Надад бол хайртай гэж хэлэхэд амархан. Яагад гэвэл өнөөдөр бас нэг биеиндээ урмын үг хайрлаж, биеиндээ нөгөө хайртай гэдэг үгийг харамгүй хэлж чадах юм бол дараагийн амьдрал маань бас гоё тэр чигээрээ гоё цэцгэлж явдаг гэж би боддtiin. Тэгээд сэрээ их чин дүүдээ хайртай шүү гэд хэлэхэд байгаа. Харин би чамаг гомдоочход уучлаарай гэж хэлэхэд бол надад бол их хэцүү. Яагад гэвэл хүний гомдоочход хүний сэтгэлд одоо зүрх сэтгэлийнд нь тэр хүнд ямар одоо хүн цохол болсон тэгчгээд айгүй хурдан тэр үгийг уучлаарай гэжлэд бол надад бол хэцүү санагддаг. Хайртай гэдэг үг бол мэдээж тэр хүнийг гомдоогоогүй тэр хүнийг баярлуулахын тулд мэдээж хайртай гэдэг үг миний амнаас амархан гарна. Гэтэл би чамд хайртай гэдэг үгийг хамаагүй хэлж болохгүй шүү дээ гэж кинон дээр байдаг шүү дээ. Яаж тийм яг л нэг хувь хүмүүс яг өөрөө өөрсдөдлөө хариулж шүү дээ. Тэгээ. Угаасаа л гурулаа л гоё үнцэнтэй үгнүүд байна. Хайртай, салы, уучлаарай гурулаа л ямар нөхцөлд ямар хүнд яаж хэлж байгаа гэдгээс ер нь бол шилтгаална л да. Ямар цаг үе. Тий, ямар цаг үе. Бүгд л яг хэцүү бол хэцүү хэлэгдэн, амархан бол амархан хэлэгдэн тий. Зүгээр найзтайгаа за баяртай ингээд салъя гэдэг ингээд салаа зүгээр гэрлүүгээ харих гэж байгаа бол салъя гэдэг үг амархан тий. За уучлаарай энэ тий. Ямар амар их. Гүү яг тийм баггүй ямар нөхцөлд ямар хүнд яаж хэлж байгаас шалтгаална. Тэгэхээр гуруудаа л гоё үн цэнтэй өгнөд. Тэгээд яг би бол яг бас яг энэ отгоохийн баярмаа хоёр шиг бас яг уучлаарай гэдэг үг нь арай илүү амархан юм уу да тий. Илүү их амьдрал инженеэр ашиглагдаж болох үг юм уу да гэж бод. Хөрмийн сюрприз киноны нэрний тухай. Юу нэр яагаад юм нэрвэгц юм бол? За одоо энэ талаар бол одоо тэгэл туулагч отгоо ирэл аль нэгийг хариулах. Бүгд л яри тий. Бүгдээр л ярь. Бүгд л яри. За баярмаа. Би одоо мэдгүй шээ. Яагаад тийм нэр өгсөн бэ? За, ер нь бол яагаад хөрмийн сюрприз гэдэг нэр өгсөн юм бэ гэхлээр яг олон нэрнээс бас шүүсэн л дээ. Тэгээ янз янзын нэрнүүд гарч ирсэн. Тэгэд инээд нөгөө хөрм гэдэг сэдв өөрөө шүү дээ, тий. Инээд юм ингээд гарч болох үйс. Тийм сэдв байгаад байгаа байхгүй юу? Ямар ч хөрм байж болно, тий. Гойч хурм байж болно, хинч хурмаа хийж болно. Тэгэхээр хурмын сюрприз гэдэг нэрний тухайд бол хурм найрын дээр болж байгаа сюрприз гэхээсээ гадна хүмүүс бол одоо ингэж яг хөө киногаар нэг жоох ингэ нэг задлаа задлах гэдэг шүү дээ. Яг би яг нэг жоох задлаа гэж бодож байна энэ дээр. Ягаад тэгэхээр тий хүмүүс болохоор ингэж ойлгох гэдэг юм л та. За энэ хурмын дээр нь л гинт болох гэж байгаа яг нэг ингээд нэг хурмын цагаан дайшин зөвсөн байгаа үед нь л нэг юм сюрприз тохох гэдэг байна. Аа. За, тий? Ингээд ойлгож байгаа. Тэгээ яг хоо ер нь бол тэгэл бүхэл зүйл гоё ингээд сюрприз дүүрэн байдаг. Сюрпризтэй зүйл ер нь бол тэгэл хүн үзэх дуртай байдаг шүү дээ, тий? Тийм болохоор ер нь бол яг хормын сюрприз гэдэг нэр өгсөн. Тэгээд киногаар ер нь тайлхаа боллоо. Тий, ер нь яг буруу юм ярих гэж байгаа сая яг. Нэг тал дээр бол их хоорондоо маргалцсан бид нар нэрэн дээр бол нэлээн одоо ягд бол отхоо манай найруулагч хормын сюрприз гэдэг ерөөсөй тавьчихсан. Тэгээд бид нар биш байна гэдэг дандаа үгүйсгсэн. Оройд л бичтээ. Чатар бичээл. За яг энэ яаж яах юм хэрэг л нөгөө үгүйсгчиж бас нөгөө уран бүтээлчүүдээс илүү сайн юм бас гардаг байхгүй шууд ингээд отхог хэлэнгүүт өө тийм байх тийм байх гоё байна гэж алга тасчихаар отхогийн толгойн нэг сайн ажиллахгүй шүү дээ.
Тэр отгоог бас сайн ажилуулмаар санагдаад. Тэгэл ерөөсө бид нар хоорондоо зөрчилдөөлсөнгөө одоо тэгэл нэг юм гадаад үг хэрглээл гэл би хэлсэн л дээ ингээл хормийн гинтийн бэлэгч юм уу эсвэл ингээл заавал одоо манайхан ч ингээл нэг юм үг өгөөлбөртэй заавал нэг гадаад үг оруулдаг болчихжээ гэл би бас тэрэн дээр нь жоохон санлын жоохон буруулах га за ийм байна гэл сэрэ чи юу гэж бодож байна гэ манай сэрэ чин бас нэг тийм бодтой бас юу яахгүй чөчөрөөч юм шиг гөөч юм шиг ингээл сонсоод байгаа гэдэг байхгүй ингээд яг би тэрэ аль тал нь хиний тал дарж байгааг нь мэддэхгүй ингээ харахаар ингээ царинаас нарахаар хотгоогийн тал чим шиг эсвэл миний тал чим шиг зөв байхгүй юу тэгээд угаа гадаа хотгоо болохоор толгоч чинь яг л мөнгө л тэгээдсэн тэгээд мөнгө гэж ясаргаад одоо ерөнхий найруулагчийнхаа өгснээ нэрийн дагуу кино маань хормийн сюрприз гэж хамгаалагдсан. Тэгээд гоё таалагдсан шүү. Нэрээ бодоодсэн чи. Бод ерэн сүйтэн бодсон чи. Ерэн сүйтэн бодсон чинь аюу гоё нэр хэлээ. Тэгэл лото тоглож ягаад маш их хэмжээний мөнгө хожлоо. Яг юун зарцуулах вэ? Тоглогч. Шууд яг одоо ингээд бид дөрөв хамт тоглож байгаа л мөнгө хожлол би шууд гараад дөрүүлээ сайхан шоу үдэл кино. Өөр юу гэх юм бэ одоо тийм. Хуваач аваад гэр гэрлүүгээ харийг илтээв биш. Тэгээд хамт олсон олцыг олоолаа гэдэг. Тэгэхээр яг хамттай олсон л юм чи бид нар угаасаа хамтрагч тийм чи. Тэгээд хамттай сайхан бүгдээрээ шоудна. Тийм үү? Тэгээд бүгдээрээ шоудчих юм уу? Уу үлдсэн бас мөнгөө нууж үлдэн штэ. Шоудж байгаа гой мөнгөө хуваа штэ тий. Сэрэд. За мэдээж хэрэг тэгэл хамттай яг ингээд тоглож байгаа л. За тэгээ хамттай яг тийм их мөнгө хочих юм бол тэгээ хамттай уран бүтээлийн. Аа айгуу. Хамттай уран бүтээлийн. А тэгэл яг гой ингээд хувь мөв тохирол. За одоо хамттай яг юм уран бүтээлийн. Мөнгө хоонд тэгээ. Тэр чинь тэгээ дараа нь уран бүтээлээ яаж хоох вэ? Хамгийн зөв мөнгө олоод тэгээ. Тийм бодлоо. Ингээд хожлоохгүй да. Тэгээд юу хийх юм гэж байгаа чи? Яг юун зарцуулах вэ? Тийм байгаа аахгүй. Хамгийн түрүүнд биш. Та бол одоо би бол одоо ингэ нэ. Тэгээ би бол одоо ингэ хамтдаа одоо шууд ингэ шууд шоудад дуусгах юм бүгд ингэ. Тэгэхээр бол шоудахгүй би бол. Яг үнэн үү? Яг үнэн үү? Цагаа тулахаар байна. За ер нь бол нь шүү дээ. Шоудна. Тийм шүү дээ. Дээ сайхан шоудна. Тийм ээ. Амар их мөнгө шүү дээ. Хамгийн бол яг энэ чинь биш ингэ энэ чинь Аз хэзээ үдсэн тийм ээ. Энэ чинь тэгчээд тэр уран бүтээл хийн Yern bol hiin. Тэгэл уран бүтээлдэл хийх нэг түүхэн кино хийх гээд зохиолын бичсэн байгаа төсөө болдохгүй юм. Тэгээд шууд л одоо ингээд туулагч мэгч чинь нэг юм хатны дүр байгаа гэж яриад баярмац бас нэг юм бахатны дүр байгаа гэж сэрэг өөр юм чи тоглолц моглоцх гэдэг ингээд ингээд ер нь бол нэг юм уран бүтээл хийх гээд үзэн дээ. Нэг гой уран бүтээл хийн. Шууд отгос 92-ын кино спонсорт нь. Яг нэ. Та хоёрын киног спонсорлно найз нь. Аа, шууд продюсерлэн. Шууд продюсерлаа л. Бүх мөнгөөр. Тэгээл дараа нь хэдэн хувийн өгөх юм бөх юм. Хоо яриа. Тэгээл шууд хоо мөө яриа л тэгээ явна. Яг одоо хажуудаа сууж байгаа хамтрагчийнхаа ямар зам тайртай вэ гинэ? За, энэ асуулт надад их таалагдчихжээ наа. Би яг угаасаа түрүү хэлжсэн хайртай гэдэг үгийг болоос хэлэхэд их амархаа. Ягд бол хүнд баярлсан талрсан өөрийнхөө бас чин сэтгэлийг илэрхийлж яхад их гэмгүү үж оддтэй. Тэгэхгүй дотроо нугаал би хайртай штэ гэж нууж бодож явж байхаа оронд хүн хэлчихвэл ер нь бас сайхан байдаг. Тэгээд би отгоос сэрэ хоёртойгоо олвол бас их олон одоо бүрэн хэмжээний уран сайхны кинон дээр бол анх удаа. Гэхдээ би дуурын хувьд бол би дуурын хамттай дууны клипэн дээр за мөн шин жилийн баярын одоо баярын нэвтрүүлгэн дээр ер нь бид ороо гэж урт нь хамтарч ажиллаж исэн. За би сэрэг манай сэрэ олвол их дайчин замтай. А тэгээд би их олон үгээр магтахгүй тэгж нэг юу яадаггүй амархан нөгөө нэг юм хамтардаггүй бас их тийм замд нь би хайртай. Бид түрүү ер нь хэлчихсэн их тийм гүндүү их дугаа байжгаад нэг тийм огцсон уурлаад ингээд яагаад тахгүй их бодож чаддаг тийм нэг юм ир хүнээс нь хүлээцтэй. Тийм замд нь хайртай. За баярлаа. Айгу. За би отгоогийнхан болохоор манай отгоо битэр жоохон төстөдүү замтай санагдаад дийм аа. Их амархан уурладаг, амархан баярладаг. Тэгэл анзаараад хараас нэг тийм нэг эрэгтэй хүүхдүүд чинь одоо би ч бисэн бас хоёр эрэгтэй дүүтэй л дээ. Тэгээ нэг эрэгтэй хүүхдүүд чинь би гэл өрнж жоохон ерөнхийдөө мэднэ. Хүүхдүүд ер нь юун дээр уурлаад байдг вэ? Хүүхдүүд юун дээр баярлдаг гэдэг. Тэгээд битэр жоохон төстөдүү биш санагдаад дийм. Битэр ийм ааш цанг ийм хурд айгу амархан хойлоо дүрсэн шүү дээ. Айгу дүрсэгэл. Тэгээ тэр нь айгу шууд мэдэгддэг. А тэмүүтэ их хурдан цайрдаг. Тэгээ тэр замд нь дүүгийнхаа тэр замд нь хайртай. Юмиг бодоод яваад лавшрдаг байхгүй тэр
урсан болоод хүн тэр ураа хайж сурах хэрэгтэй. За би Баярматаа анх удаа би энэ кинонд дээр ажиллаж үзсэн. Тэгээ манай Баярмаа дүүгээ охин дүүтэйг бас их ойрхон байсан. Тэгээд ийм гой хүлээц юмиг их гой хүлээж авдаг. Ямар нэгэн шаардлага болоод их тавина шүү дээ. Би чинь бас их чүний хувьд Баярмаа инг одоо тэг чи тэгмээр ингээмээр байх хэрэг бүх үгийг яг үу тийм одоо хүлээж авч заа их чээ заа их чээ гэдэг. Тэг хүний чинь заа их чээ гэдэг хараа загинж болсон. Айгу хитүү. Тэг дээрээс ингэж гэр айгу тийм хөөрхөн ааштай хүний өөдөөс ингэж үгүй гэж юу хэлэх вэ? Заа их чээ. Заа их чээ гэдэг нахар чинь хүн ерөөсө уурлж чадахгүй. Сайн хурдл ингэж жоохон хоцроод би залангууд оо заа их чээ. Одоо яг орж ирэх чээ хэрэгсө уурлжлахгүй. Тэгээд би дуулууртай бас нэг юм хөөрхөн бас нөгөө хүний үгийг хүлээж аавна гэдэг бол том чанаралтай. Тэгээд түүх ха тэр замд нь тэгээ заа ихчээл гэж наацж эхэлнэ. Юу ч намайг уурлахгүй байгаа байхгүй. Одоо тэр жигтэй дандаа тийм байл. Юу ч болсон тий. За миний хувьд бол за би сэрэдээс эхлэе тийм ээ. За манай сэрэ бол сая бас туулагч бас хэлж байна тийм ээ. Их гоё тийм хүлээцтэй гэж хүлээцтэйгээс гадна их нэг уужуу холын бодолтой ир хүн тэгээд их гоё төшөктэй. Би бол одоо найзгаа одоо тэр төвшөлтэй замд нь их хайртай. Тэ бас ухаантай, юм дээр их гоо мэдрэмжтэй. Гол нь бол одоо яг миний бол одоо хамгийн сайн хамтрагч болж, тэ миний яг ингээд цугтаа ажилласан ингээд төсч явж байгаа би найз. Тийм болохоор би найзхан бол тэр төвшөлтэй замд хамгийн хайртай. За баярлалаа. Одоо төвшөлт. Тэ би туулагчийн хувьд бол би туулагчтай туулагчуд манай битүүр бол одоо бид нар л уран бүтээлийн гоё хоор агчд үз тийм ээ. Тэгээ яг би гоё төрсөн ихчгээ бодож явдаг туулагчигээ. Тэгээд туулагчиг юм бол би яг дайчин замд нь би их хайртай. Тэгээд бас давхар их гоё тийм уран бүтээл сэтгэлгээтэй. Уран бүтээлч хүн хамгийн гоё тийм зантай л байх хэрэгтэй. Уран бүтээл сэтгэлгээтэй байна гэдэг хамгийн том чанар, хамгийн гоё чанар гэж үзэж би туулагчаа тэр замд хамгийн хайртай. Тэрнээс ч бол өөр бол бас маш олон гоё зан чанар байна л да. Би хүнд магтаад байхаар. Йоо, ямар гоё юм бэ. Гоё ч нэг сонир мэдрэмж төрөөд байна. Яг зэрцэн суудаад магтаалах чих эвгүй юм байна. Сэрэд зүрхэд улаагаад байсан. Тэгээ энэ бол ер нь нэг тийм яг ингээд өөдөөс нь хараад яг ингээд зэрэг суудаад ингээд ярихаар нэг тийм хотлаагаа яг үнэн үг гардаг юм байна шээ. Хотлоо ярьж болдгоо юм байна. За манай Баярмаагийн хувьд бол манай Баярмаа үнэхээр гоё авист. Төрчихсөн гоё. Нэр ямар эвгүй юм бэ. Тэгээд тэгээд тэр гоё мэдрэмжтэй авьяастай замд нь их хайртай уран бүтээлчийн үед тийм ээ. Тэгээд давхар бол манай ангийн хөвгт манай Баярмаа тэгээд их гоё тийм. Тийм. Сэрэд бид түрүү нэг анги сууж. Сууж нэг анги тэгээд Баярмаагийн манай одоо тэр нэг гоё. Үнэхээр нэг гоё нэг тийм хийгүү. Тийм нэг. Одоо ингээд харахад гоё юм хэвчтэй байгаа зү. Тийм. Ямгын сан амтнал байна гэж та нар одоо хийж бодсон. Гэж бодож байна уу? Гүү. Одоо шууд яваа гэж. Тийм, үнэхээр гоё нэг юм хээгөө нэг ийм гоё зан нь. Өөстө муухан ирэх хүнээс илүү гоё нэг зан над таалагддаг байхгүй хайртай. Яа ямар юм бэ? Хайр юу аа? Оо, хамаг бодчихсан юм аа. Ийм амир хэлсэн байх юм шиг. Ямар юм бэ? За хамтарч ажиллахад яг одоо ингэ хэлмээр энэ туулгачээс ирээ хатга таа гурфтаа хамтарч ажиллахад над үнэхээр гоё байсан. Сериосны хэлж шүү. Аа за за. Манай сэрэ болоход надад тийг санагдаад би ингээл одоо хамтарч ажиллаж байхад кино зургийн авалттай хүмүүс янз бүрийн асуудал үүсэн шттэ. Тэгээд би сэрэт ярьдаг байхгүй юу? Сэрэ найс нэг гихлээ. Сэрэ нэг юм байна аа, тийм байна аа гэж хэлэхээр сэрэ айгуу гоорайлахын хүлээж авна. Тэгсэн мөрлөрөө ерөөсөө хүлээж авдаг байхгүй юу? Тэгэхээр яг тийм байна тийм. Яг хүлээж ойлголт авахгүй. Яг ойлголт харин юу заа зашгүй баг дотор баярлалаа гэж. Тэгтээ минь найзаа. Гээд өгөх чинь тийм өгөх штт байхгүй. А тэр нь амар таалагдсан. Нэгс нэг нэг харилцааны л соёл баг л та. Туулагчтайг болохоор ингээд анх удаа хамтарч ажиллаа. Тэгтээ энэ хугацаанд тийм урт хугацаа биш ч гэсэн туулагчтайг маш гоёор татсан болсон доо би маш их алзуурхаж туулагчтайг цааш цааштай ингээд дандаа хамт байгаад уулзаж уулзаад найз нөхд бараг тийм болчихсон тий. Тэгээд цаашдаа энэ харилцаагаа ингээд хадгалж үлдмээр байна. Тэгээд ямар нэгэн уран бүтээл дээр бас дахиж хамтармаараа тэгээд туулагч болохоор маш дээд зэргийн өндөр зохион байгуулалттай юм шиг санагдсан. Надад
бүх зүйл дээр зураг авалтын хугацаанд бол ямар ч зургийн дарганы үүргийг бол маш сайн гүйтгэсэн. Тэгээ дээрээс нь бүгдийг гоё хайрлаж исэн их чуны үед те хэдийгээр бид нар уурлуулж исэн байх л та. Гэтэл цаана бидний маш гоё хайрлаж исэн. За манай атгаа болохоор нэг юм одоо ингээл байгаг нь харалтай. Маш гоё намтай, гүндөөгөө юмыг ингээ наантай цаантай боддог. Маш ухаантай. Дээрээс нь ингээд маш гоё харилцааны соёлтой. Хинтэйч ингээд гоё ярилцч чаддаг. Төшөктэй. Тийм залуу да. Яа чи би чи эйгөө оргож гин үү? Тэр нь би чи эйгөө оргож гин үү? Суртай байдаг. За. За ашгүй дээ. За. Тэгэхээр хамтрагч нэвтрүүлгийн 2 дугаар үе эхлэхэд бэлэн болж байна. А 2 дугаар үед бид нэр хамтдаа хамтрагч нартайгаа тоглоом тоглох хэрэгтэй байгаа. Тэгээд бид нэр ярилцаад хамгийн эхний тоглоом нь дөрүлээ хуруудж агаад би дөрөө хожигдсан нэг нь асуултанд хариулна. Тийм үү? За эхлэх үү. За. За дөрөв үн чинь бас их учиртай шүү дээ. 1 2 3 4. Яг дараа. Яг дараа гэж харъя. Тийм. Дөрөв харахгүй. За. За 1 2 3 и. Эбэ, нэг, хоёр, гурав, дөрв, баяр, баярма. Баярма. Яаж байгаа юм бэ? Караокед ороод хамгийн ихэнд дуулах дуртай дууны хэсгээ дуулж өгнө үү? За, баярма. За, баярма. Хамгийн ихэнд би хипхоптой дуулдаг байхгүй юу? За, шууд өгөлтэй шүү дээ. Өөр тийм. За. Хөрхи чим нөхөлөө олохгүй унаж бүдэрч явнуу да би бодвол данц цаг хугацаа харуулнтай чи ч ихсэн буруутай би ч ихсэн буруутай чам хэлсэн үг их чинь би даах нуруутай аль багдаа чамаг би чинь хайрлаж хавдаж явдаг байсан ах нэ хариг тэнгэр бурхан дээрээс төлдөж часаа тэгтэл яа тэр миний яа гингэн тэнд бултаат чи бицхэн бай заодаг бай гівч би чи юу да шанлав аа за ойлгох их би хайр гэж байдаг юм ба Усах нүдс хасар дагаа намайг зовоож Энүүдэш чамайг болсон газраа би чинь хүлээ Зөвлөн сайлах цагийн айсаа намайг үлээ Ямар юм бэ? Баяр баяр хэлээ. Тэ тийм үү манай ичлэг. Айн нэгэн бол бүр өстэй. Хан зав. Бач болцонд тохируулаад боллоо. 1 2 3 Айлын түү. Чусарга дүүр очивчлээ шүү дээ. За асуусан юм шиг. За, өндөр хавцал дээрээс ээж ихнэр хоёрынхоо аль нэгийг нь зүлэх гэвэл нэг нь байхгүй гарна. Байхгүй бол одоо чи тийм байхгүй чи шууд хинэр төлөхчих гээдээ. Тэгээд дахиад ихнэр чадахгүй. Тэгээд дахиад өөр ихнэр авчих юм чи. Угаас ихнэр байхгүй юм чи тий. Яана. Тэгэлж одоо тэгтэл энэ чи. Гэтэ ер нь бол амьдчсан сонголт нь тэгээд би мэдээж хэрэг ээжийг бол яаж төлөхгүй. Яагаад тэгэхээр ээж мань байхгүй бол би одоо байхгүй тий. Тийм учраас би ээжийг бол яаж төлөхгүй. Ихнэрийг бол би төлөх юм. Ягаад төлөхгүй яа яах вэ одоо тэгээ яалчгүй нэгийг төлөх болж байгаа юм чи одоо тэгээ төлөх нь шүү дээ эхнэрийг төлөх нь тэгээд яах вэ өөрөө тэгээд үүр эхнэр авд юм уу яад энийг бол тэгээд хацар явд юм байгаа үст тээ бүр өөрөө торохгүй илчин яах вэ за яавар амар юм бэ тэгээ наач одоо тэгээд яалчгүй айгүй хэцүү Тэгээ нэг хариулт. Амар асуулт. Амар асуулт тий. Хэрвээ ийм нөхцөл ирвэл нэрээ айгүй асуудалтай юм байна тий. Энэ нэвтрүүлгээс ардлын бодлого асуудалтай бас амар байна тий. Яа, ээ амар. Мөнгө бол яах вэ гэсэн чинь. Ээжигээ бол тэгээ төлөхгүй төлөхгүй. Ер нь бол ээжигээ бол төлөхгүй. Тий, ээжигээ л авч. Тий, за тэгээ. За би бас энэ тоглоомны өмнө юм хэлчихв. Би нөгөө манай аавыг дайрама гэдэг аахгүй юу? Тэгээд би нөгөө яг чин жоохон бахт ингээл энэ тоглоом жоохон дургүй байсан. Нөгөө СС мас сэтгэлтэй дайрама гэл тэгэхээр миний тоглоомных гачин болоод манай аавыг дайрама гэдэг хүүхдүүд ингээл манай аавын нэрийг хэлээд тэгэнгүүтээ өгшөө оч тоглохоор яг чин би энэ тоглоом байгуу дургуцтай одоо яах вэ яах вэ? Одоо нэг яах нэг ячхас. Уучлаарай аав. За. СС мас
Сүсрүүлсдэй дайрима. Алтан зам, сайнан голын мөнгөн зам, түй түй түрүн байц, түүний дараа ямар нэг хөшөө болж хувирна уу? Ямар амар хурдтай энэ танилцаа. Яг энэ чинь энэ нэг чинь хөшөөч үнэтэй эндгүй л дээ. Уул нь ингээ чинь дуурай инээд өгөөд шаардлага хэсэг тавьдаг аахгүй. Тэгээ айгүй сайн болж ирсэн. Нүдэ анчхаар нэг удаа уучилсан чинь миний чих. Гэс харахгүй гэж доош яарсан. За баярмаа. За. Эцгүй ард руу явахаар боллоо. Яг одоо хажуудаа сууж үе. Нэг л хамтрагчаа заавал хамт авч явах. Шаардлага гарвал нэг нь авч явах бай. Яагаад? Яг нүд үзэж байгаа. Хамгийн гол дээр очих юм бол дүлгэцээр юм биш. Би бол боцоохгүй цаа. Тэр дөрөв буруу юм яцсаахгүй наа чи. Би чи намайг авч бол би шууд дүлгэчихсэн юу. Аа. Тэс нь явахгүй. Тэр мэрэг хайч явдаг октод мотод бодож байгаа шүү. Үгүй за энэ гэсэн тийм юм байна. Сайн бодсон. Сайн айгүй олон октодыг юу яцсаа үргэцээ. Би шууд эхнэрээ дүлхэн. Тэг эзрүү ал руу удаан явна гэж чи яах энэ үед айл нэг гуугач явахгүй л те надтай. Би явахгүй. Сэрэт хоёр яваад би энэ гад түлхэж байгаа. Сэрэгээ авч явъя. Явах уу эзэнгүү ал руу уулаа явах уу. Мань чам түлхэж чинь хамаг. Ара штэ хад байхгүй. Наад чи тэгэл ирэг дээрээс тамаг далаар явдаг. Энэ түлхэгийг хасаж байгаа гогн түлхэгийг. Яагаад гэрээ. Яагаад. Яагаад. Тэ эрэгтэй хүн байхгүй бол бас болохгүй л ах л та те эзэнгүү ал руу. Тэр утгаараа тэгээ төвшөлтэй бас тэгээ нөө. Хөөс ингэ штэ. Айтайхан байгаад гэвэл төлөхгүй гэж магадгүй. Яа айтайхан байл арал дээр гоё юу урц муцтай бариулчин тэгээд амма хийлгүүлчин. Бид бас нэгнийх нэг арахын олоо зараад байна. Арахын олчноо тий. Таач өдөөс үгүй гэдэг л бас. Тэр яа гэж чааг. Тоо чин гэр бүлтэй байхгүй. Аа тэгэл авч яа л. Аа атгаас өөргөө. Би өөрхөн дагуулж явна. Дагаж явна. Би өөрхөн дагаж ной дагуулж явах байгаад зүгээр авч яа. За ингээд манай Аянлик продакшны дэлгэцийн 3 дахь уран бүтээл. Эндэр бол өмнөөс Хүүгэл амбарт нэртэй нэг нуран сахны киног хийж байсан. Хүмүүс бас их гоё үзсэн. Тэгээд одоо Хормын сюрприз нэртэй нэг нуран сахны кинод бэлэн болгоцсон байна. Том утгагүй манай кино нэлээд хин та бүхэндээ бас сонирхолтой, маш хөөрхөн нэгэн киногоор бэлэг барих гэж байна. Ирж үзээрэй. Хачаах бид нар бол гинх хамтрагчд байж чадлаа гэж хэлээрэй. Хойшч бас байж чаднаа гэж хэлмээр байна. За баярлалаа. Баярлалаа.